Ана улс боловсролын салбартаа зориулж донор байгууллагуудаас нийт 1 тэрбум гаруй Америкийн долларын санхүүжилтийг авсан байна. Гэвч энэ мөнгөөр ижил хөтөлбөрүүдийг хэрэгжүүлснээс болж ахиц үр дүн гараагүй гэж салбарынхан дүгнэж байна. Тиймээс эрэгчлүүдэд донор байгууллагуудтай хамтран цэцэрлэгийн наснаас эхлээд шат бүрт тусгайлсан чиглэлийг баримталхаар боллоо. Монгол улс боловсролын чанараа сайжруулахар Япон, Солонгос, Герман, Америк улсуудаас гадна Азийн хөгжлийн банк болон олон улсын байгууллагуудаас улсын нийт төрийн 10-15% тэнцэх зээл тусламжийг авсан. Хамгийн эхнийх нь 2001 онд эхэлсэн нийт 12 төсөлд сургуулийн өмнөх боловсролоос эхлээд ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургууль хэрэгжүүлсэн хөтөлбөрт 760 сая ам доллар зарцуулсан бол мэрэгжлийн боловсролын чанарыг сайжруулахад 300 сая ам долларыг зарлагдчихэ. Гэвч энэ нь үр дүнгээ өгөөгүйг салбарын сайд хэлж байна. Яг нэг төрлийн одоо зээл тусламжуудыг давхцуулахгүй байя. Одоо шинэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн талаар авсан одоо ингээд зээл тусламжууд бол маш их олон зээл тусламж авсан мөртлөө хоорондоо ямарч уялдаа холбоо байдгүй тий. Тэгээ үр дүн байдгүй учраас өнөөдөр одоо ингээд бидний хүсчээсэн одоо хэмжээнд төрсөнгөө. Тэгэхээр энийг одоо бид нар энэ бодлогын алдааг одоо зас залруулах юм зайлшгүй шаардлага байна. Энэ салбарт цогц өөрчлөлт хэрэгтэй. Энгийн тулд өнгөрсөн онд сурагч багш нэг бүрийг үнэлсэн. Одоо баг сумын сургуулиас эхлээд бүх сургуульд юу дутагдаж тогтолцооны аль хэсэгт ямар алдаа гарсныг тогтоох менежментийн багийг Баян Улгийн аймагт томилжээ. Дараа нь төвийн болон баруун бүсэд ажиллах юм байна. Ингэснээр хотын төвийн сургуулийн багш цэцгээ Хөвсгөл аймгийн Улаан Олсны сургуулийн багш Улмаанаар яг ижил системээр сурагчдаа мэдлэг олгох боломжтой алдныг хэллээ. Сумын сургууль дээр бол жишээлбэл нэг физикийн багш ажиллаж байгаа шүү дээ. Тэр физикийн багш 6-аас 12 дугаар ангийн бүх ангитай хичээл заана. Яг л нэг ижилхэн зүйлээр багш нар нь нэг арга зүгээр нэг чиглүүлгээр ингээд явах юм бол энэ чинь асуудал өөрөө нэг одоо системд орж ирэх юм зүйл. Тэнгш одоо ингээд бэлтгэгдээд очсон багш яваад очдөг өөртөө туслах юм байхгүй шинэ залуу багш өөрийнхөө ол удирдах гэдэг магадгүй 3 жилийн дараа буруу байж гэдэг алдаа гарвал одоо энэ ч өөр асуудал байхгүй. Цаашид хамгийн өндөр төлбөртэй сургууль олон улсад үндэгдэх чанартай боловсрол олгодог байх биш. Тухайн хүүхэд гэрийнхээ хажууд сургуулиас ч дэлхийн хэмжээний мэдлэгийг авдаг болно. Мөн мэрэгжлийн сургуулиудад сүүлийн үеийн тоног төхөөрөмжтөөр ажиллах IT технологийн инженерүүдийг бэлтгэх зорилт тавьжээ. Одоо бид нар ерөөсөө мэрэгжлийн боловсролоор ажилчин бэлдэж гэнэ гэдэг ярим яриад байгаа. Одоо бид нарт ажилчин бэлдэхгүй шүү дээ. Бид нар зөвхөн ур чадвартай боловсон хүчин 21-р зуунд одоо юуны мэдээлэл технологийн ур чадвартай тийм ээ яг ийм өндөр ажлын байран дээр ажилладаг улсуудыг л бэлдээ гэж байгаа юм. Хамтран ажиллаж байгаа донор байгууллагуудтай хинжлээс тусгайлсан чиглэлүүдэд ажиллахаар болжээ. Герман улстай зөвхөн мэрэгжлийн боловсролын чиглэлд ажиллах бол Япон улстай 3 илжир хичээлж байгаа ерөнхий боловсролын сургуулийн өргөтгөл 1000 инженер бэлтгэх хөтөлбөрийг үргэлжлүүлэх Япон Монголын эмнэлгийг өргөтгөх зэргээр ажиллах юм байна. Мөн Койко олонсын байгууллагатай үдийн хоолны чанарыг сайжруулж 50 сургуульд шинээр галтоогоо байгуулах тал дээр тохиролцоо нүрчээ. Цаашид салбарын яамнаас донор байгууллагуудтай зарим зээлийг төглүүлэх хугацаагийн сунгах талаар хэлэлцэх юм байна. Мөн өндөр дүнтэй зээлийг заавал гадны улсаас авахгүйгээр дотооддоосоо төсөв гаргаж авах боломжтойг хэлж байна.